За өдөр нарамын төргий ингээд бид ирсэн байна. Хайрцсан манай өдөр дугаар. Наа рүтөө маань ирсэн байна. Тэгээ рүтөдөө орцсон. Үрж ирсэн. Баяр хүргэе. Баяр хүргэе. Өрлөг өдөөж ястаа банер эхлэхгүй шүү дээ. Өөрөө эхлэв. За намайг өрсөн байна гэсэн. Ярцсан ирсэн баярлаа. Баяр чи яасан ойртосоо тэгээ хоёр талаас ойр. Зүгээр л гоё тоглох шүү дээ. Тийм шүү дээ. Цол аваагүй шүү дээ. Яадаг байхгүй. ММР Шраа шатдаг байхгүй. Ингээ өөр юм сатаргаа болоод тэр нэг баатарын дүрд орж амьдраад тэр нэг хэсэг цаг хогт ингээд метаверс руу явчихад ирдэг. Тэр нэг надад ч Dota муухай залхуутай санагддаг юм аа. одоо сүүлдээ менежер он Dota залхуу. Ингээл өгчүүлдэг. Хөөе нөгөө нэг лалрыгаа ингээл гүйлгээ. Би өөрөө гүүх байгаа нь тэрийг гүйлгэнэ гэж бодохоор бүр. Хоёр тоглодог үстэй. Би нэг ч тоглоно, хоёр ч тоглоно. Хоёрыг тоглодог те. Контр нь хамаагүй амар авах хэрэгтэй. Гүйцчээд те. Алуул алаа. Тэгсэн үү? Контр болонгод юу одоо? Контр чинь шинэ хүн сурахад амар толон байгаа. Эмхтэн хүн шууд будалж сурч байгаа. Dota яг бол Dota 2-оос ирэлнэлээ. Genset-tel дуусах тоглоом байлээ. Шинэ хүн сурах бол боломжгүй юм байлээ. Би ингээд бодож байгаа. Би ингээд Dota гэж мэдэхгүй зав. Шинээр тэр тоглоомыг сурах чаавал ёо тэр их баатар, тэр их скил, тэр их айтем. механик өндөртөө бүр хот тэгэл бодлоо. Шинэ хүн сурах боломжгүй. харин тийм. Тэгвэл би ч одоо 20 хэдэн жил тоглож. Тэгэхэд л одоо миний ингээд мэдэхгүй баатарууд ч юм тоглож чадахгүй юмнууд ч юм уу тоглож чадахгүй роол ч юм уу те. Нэмээд угаасаа Dota-гийн нөө хүмүүсийн юу н унтсан л та тий. Тэнд нөө шагнал маяг үзэгч байлаа шүү дээ. Баг тэмцээн уралдаан баг. 20 million авдаг гэсэн чи одоо бараг буцаад сая доллар молог. Сая доллар өнгөрсөн жил сая доллар хүрсэн үү? Тэ. Анх чин Falcons ч юм. зэдээ ах сая доллартай болоод тэ кино мэнаа гараад. Тэгсэн чинь нөө Dota-г зохиосон Ice Frog гэх түмэн чинь хэрвээ чи TI-д ялах юм бол тэр хүнтэй уулзах хэрэгтэй болдгосон. Ice Frog-тай. Тэ. Ice Frog-тэй хин ямар хүн байдгийг мэддэг гэсэн. Гэтэ зөвхөн TI-д авраа авах юм бол Ice Frog-тай уулздаг гэсэн. Гоё. Тэр гэхдээ ямар хөөрцөн гоё тий. Нэг юм хаан тийм өндөрлөг юм уулын өрөөд дэр ирсвстай нэг юм шоргоосны уралдаан ингэ хайцсан тий. Нэг юм шоргоол залаад гарч заах чамтай уулзлаа. Аргагүй амар тоглоом зохиоцсон болохоор түрүүгийн хүүхднээс хаана өнгөрсөн? Хотод юм уу? Тэ хотод хүүхэд нас ер нь бол 100 дардын эрэхт төссөн. Тэгээд Аль сургуулийн? Орос сургууль. Орос сургууль. Тэгээд өсвөр наснда ер нь бол өсвөр нас 10 настайгаас хойшоо хүүхдийн 100 байсан. 200-д. Тэгээд ер нь бол 100 айл хүүхдийн 100. Ер нь 100-тай юм шүү. Амьдэрсэн дөө. Тэгэл их зойл бөөхт байсан гэж ах. Тэгэл өглөө гэрээсээ гараад өглөө ингээд баг нэг тавтаад байсан ах. Тэгэл ингээд өглөө найзуудад нь төрөө гэл 8 болж байгаа. Тэгэл нүдэ нэгээл шууд гардаг ус би цаймаа явах 0 мэл гарах хамаах зүгээр нүдэ нэгээл шууд гардаг ус. Тэгэл яваал зөөл. Бүгд тийм үстэй угаасаа Туул гол мод сэлжмэл завтуусаа. Тийм туул руу амар явдаг ус. Би бүр сансраас туул руу нэг 2 3 явсан шүү дээ. Юм мэдэж аваадаг байсан юм уу тэгэл амар зөлбөөхтэйсэн гэдэгтэй. Намайг нэлээд өглөө ингээл жон цэвэрхүү уцтай гараад оройн ингээл баг хувцсгүй тий. Өгч бүр хаанасаа ч ухаан гараад ирсэн. Би ирлээ юм мэдэж уусан юм уу юу хийж явсан амар галтаацсан байсан орж ирэл. Гэтэ амар муухай зөө ингээд дараа ингээ хамгийн муухай юм гэснээ зөвөр тараншааны хүүхд гээд нэг тийм юм дээ. Одоо би энийг хэрэг тараншаа үзүүл гэтэ тэр цэвэрхэн даа тэр хүүхэд гэтэ тараншаанд дөрдөрдөг. Тэгснээ ингээд одоо тэрийг одоо юу гэж баяар тайлбар. Энийг хэлсэн байна. Энэ амар муухай юм байна. Харин сая чи буруу тийш нь яваа шаардлагатай. Чи жоо бодетик гэл юм болгоо шаардчих. Зүг зүгээр хүн. Тэгээ уусаа би бол жоохоо бүр уусаа асар зайлтан байсан. Би сансарт байсан тэгэл ерөөсөө ингээл. Энэ бүгд л хийж аль сургууль, их сургууль, Их сургууль болоо маань СЭТ-ийг сурвал. Тэгээд үгүй. Германд байж байгаа. Business administration. Германд байж байгаад ирсэн. Тэгээ Германд тэг модулаар ажиллаж байгаад Берлинд 2 жил модуль хийж. Оо тийм үү. Тий. Тэгээд ер нь л эхлээд Солонгост оюутан байсан. Жүжигчнээс сурч ирсэн. Тэгээ сургуулаа хаяад тэгэл Солонгост хэдэн жил байсан? Энэ викиг үлч 4 жил байсан. Тэгээд хэдний бэлтээс сурч агаад тэгээд унцан анги руу гараад тэгээд сургуулаа хаяад найзуудтайгаа студ нээгээд
нэг солонгос найзтайгаа студ нэгээ. Тэгэл дог машинцсан да тэр. Анхны юу ч юм боловсралтай байлгаа. Гүү боловсралтай хүн чи бүр дуу игээд бүр 4 жил болцсон байна. Тийм үү. Мэ хамгийн Тэр дуу бүр амар явсан тийм. Ийштэй Coco Blanc гэдэг нэг маа сургуулийн солонгос рэпер байдаг. Тэрнтэй Matter of Time гэдэг дуу гарчсан. Амар сэртэй хөвтэй өөний үтгчлээ 16 таа зохиосон таахгүй. Мөнгөний төлөөх тулааны талбарт орсож аа. Мөнгнөөс олж алдсан хайраад орсож аа. Мараг амар яасан. Өглөө толонтой харахад би байдгаараа л яасан эргэж юу төлөө одоо саналгаа заа. Гэтэ ер нь нэг хүн болгоны анхны дуу ер нь нэг тэгэж эхлээд идэв юм шиг аа. Өстө мөнгийг олно яасан юм. Уга тэр яг тийм мөнгөтэй болно гэдэг бол дуу байгаагүй. Яг хөө ингээд амьдралын төлөө хичээ те ингээд сайн. Гэтэ яалчгүй нэг юм одоо нэг рэпер одоо болох ч хүн анх одоо фристайл ч юм уу ихний дуу нь яг нэг юм шал өөр үүдэг те бодит байдлаас шал өөр. Яалчгүй нэг юм мөнгө орж ирчихэд те ингээд. Одоо тэнгууд миний хамгийн анхны хоолой бичүүлсэн болон зөөр нэг фристайл гэж бичсэн нэг хоолой байдаг. Тэрэн дээр болонгот би яасан өөртөө л гоё зөвхөн өөртөө яс цоныг хүссэн энэ нь ердөө миний мөрөөдөл ш дараа цоны төлөвлөгөөч хэлээ баг. Тийм юу одоо гэдэгсэн. Тэгээд анхандаа болонгот нэг би нөө ингэж сонсчихсан нөө Big Bang G-Dragon-ыг нөө Papa YG продюсер нь араач мөр 10 настай хат навсан байдаг. Гарч ус жоохноос одоос авах. Тэгээд гарыг чи ингээ сайн songwriter болохын тулд чи өдөрт нэг дуу зохиож иргээ. Тэгээд G-Dragon өдөр болгоно нэг дуу зохиож гэсэн. Дад ах чин Big Bang-ийн бүх дуунууд мондод зохиосон шүү дээ. Чамд ер нь зөндөө байгаа бах те. Ер нь гэж бодоод ер нь ах дуу ажиглалтай өдөрт нэг дуу зохионо гэдэг. Тэгээд нэг юм rhyme book дэвтэрэн дээрээ бичээл. Тэгээд манай гэрт нөө Wi-Fi байдаг гэсэн солонгостой гадаа гарч годомжнаас нөгөө Wi-Fi-аас орж байгаа. Тэгэл нэг айнууд татаад тэгээд ороод дуунуудаа игээл. Эхлээд нөгөө гол нь нөгөө сайжрыг гэд жоохон скиллтэй болох болъё те нэ тэр жоохон sorry гэдэг үүднээс айгуу их тэгж дуудаг гэсэн. Нэг дуу ихний 2 жилдээ бараг 100 муу дуу байсан баха. Тэгээд хэмжээнээс чинь нүсрэл бараг 10 20 л цацгдсан баха. Тэгээд дээр үед хийсэн бүх дуунуудаа устгацсан. Харин байхгүй те байдгүй юм билээ. Нэг хинт байх шаардлагагүй юм шиг санагдсан гэж байна. Яг хөө тэгээд тэр нэг ийм бодол төрсөн аахгүй ингээд нэг өдөр ингээд тэгээд өөрөөсөө амар хичээд өөрийгөө үзээд өөрөөсөө нилээн тийрээд та суглаадаараа гэлтэй таммаа согвстаа гээл. Тэгээд нэг өдөр өөрөөсөө амар хичээд тэгээд бүх тонод тастчихсан. Бүх би боловсралтай л нэг байх болгосон шүү дээ. Тийм үү. Би боловсралтай л нэг бүр ингэж үзье ядаад харангуут бүр надад ерөөсөө таалагдахгүй байгаа шээ. Амар тэнэг байна л гэж бодогдоо шаа. Тэр үед хүн хүсэн юм уу? Чи амар явсан шүү дээ. 2-3 сая маа болсон баха. Тэгэл нэрсөө нэг таалагдахгүй байгаа л өөрийнхөө өнгөрснийг амар ингээл өгөөсгээл мууган суугаан. Нөө ийм боддогсэн бодохгүй ингээд хүн анханасаа сайн байдаг гэдэг юм бодолтой байсан бодохгүй. Тэгээд гинт өөргөө голж эхлэв тий. Тэ одоо ингээ би бол угаасаа сайн шаадаг стайл нэ тэр гэж бодож байна. Яг үүндээ сайн шаадаггүй зөндөө олон юм сурах юм зөндөө болж таарад. Тэгмээ тэрэн дээр би амар тэнэг амар өөртөө тэгж сэтгэлээр унтснаа өөрийгөө амар ингээд голж эхэлсэн аахгүй өөртөө амар дургуй болж байгаа. Тэр чи хүн өөртөө дургуй олно гэдэг чинь хамгийн тэнэг шийдэж байгаа байхгүй тий. Зүгээр л амьдарч байгаа шүү дээ. Жоос төгс юм шүү дээ. Тэгэл өөрөөсөө амар тэрэл бүгдөө устгаал. Яг хоо зарим доонуудын төвлөлтөөсөн одоо нөгөө юм арай клиптэй нэ тэрэг. Тэгээ юу бодсон юм гот нөгөө сайжртын байгаа статсман гэдэг үгээс аахгүй. Би тэр үгийг нэг зөндөө харж байсан мөртлөө нэг тэгж анзаарч байгаагүй аахгүй. Тэгээд тэгсэн чинь үгүй нэрээ гэ. Би ингээд анх ингээд дуу хийж эхэлснээсээ хойш ингээд өөрийгөө ингээд харсан чинь би бүр асар их сайжирсан байсан аахгүй. Амар ингээд level up хийгээдсэн бодох. Тэгмээд тэрийг өөрөөсөө нөө юм чинь нэ гэж өөрөөсөө бодохгүй. Анзаараагүй. Угаасаа юм ста угаасаа ингэ шаадаг маадаг гэх тийм бодцсон. Тэгэл за энэ чинь яг үүндээ одоо бич боловсралтай 19 төдөө зохиож ирсэн. Тэгэл энэ чинь тэгээ би залуухан байсан юм байна. Юм ингэ сурч ирсэн юм байна. Угаасаа
тэгж боддог болсон өмнөх донуудаа залхан байсан тэгээс хураал. Тэгэнгუთ саяныхаа тэр эхний тэр цомгийг сая 12 сар цацдаг цомгийг би ингэж бодож ирсэн аахгүй ингээд. За би ингээд юмаа цацчаад араас нь ингэж тэрд юм байна. Үзээд ингээд өөрийгөө үзээд юм байна. Тэгэхээр би ерөөсөө тэхэхгүй байхаар тэгээ бүр бүх деталь болгон дээр нь амар ажиллаад бүр бүх юм дээр нь яг одоо яг перфект байлгана гэж бодоод бүх юм дээр яг ажиллаад хамаг сайн чадхаараа хичээгээд хийсэн. Тэгээд дараа нь бол уусаа чи тэр үед хамаг чадхаараа хийсэн гэдэг л та. Тэгээ би яг саяны цацсан цомгойг би 2 жил баг өдөр болгон өлөөсөөр л яг дуйсан аахгүй. Энийг гоё болгоно гэл. Тэгэл баг нэг аян дээр нь одоо шинэ сэрэг орлоо ингээд өөр баг 3 өөр вершн байгаа заяа. Шал өөр утгатай, шал өөр ингээд дуунууд зохиоцсон байж байгаад тэгээд нэг нь ингээд сонгоод авч байгаа. Тэгэнгუთ би ингээд за энэ бол ингээд миний хувьд бүх талаараа перфект би ингээд бүх юм маш ингээсэн цомгоо гэд. Тэгээ энийг би дараа нь цацсан ч би бол нэг тийхгүй гэж бодчихсон аахгүй. Тэгэл сэрэг орлын клипийг хийхээр болоод эхний дунд цацагдчихсан. Тэгээд сэрэг орлоос клипийг амар гоё хийнэ гэж төсөөлөл энэ тэргээл тэгэл тэрийг ингээл хийчихэл за окей энэ бол үнэхээр бас тэ жүүбтэл болчлоо шүү гэж бодоод тэгэл нэг хэдэн сарын дараа нөө байн үзээд хар алдаануудаа олоод эхэлчихэж байгаа юм чи тэгэл үзээд та энэ нэг гэсэн байна тэр нь тэгсэн байна энэ нэм байна тэр нь тийм байна гэж дуугаа дахиад сонсож энэ хэсэгтээ нэмэх байсан юм байна энэ хэсгийн жоо хаяархан болох байж ингэх байж тэгэх байж тийм бодлоод амар их ингээд хитэх ороод идэх тэгээд тэрэн дээр төөрөлтөд байт юм л. Тэгээд яа би саяны яг цомгон дээр юу болсон бэ гэвэл би яг би тэг хичээд гэхдээ би угаасаа л дахиад тэр нь одоо хангалттай санагдтал юм гэл. Тэгээд угаасаа тэр чинь сайжирсны юм бол илэрнэ шүү дээ. Тэгэхгүй яг нэг өмнө нь 7 жилийн өмнө хийсэн юм энэ өстой гоё шүү гэж чиндэл байгаад байхгүй. Тэг чи ингээд өмнөхөө голж гинэ гэдэг чи тэнчэнээсээ дараагч шатанд очсон байна л. Тэр тийм байсан юм билээ. Тэгээд тэр ялгааг аягүй ойлгосон. Тэгээд нэг өөрийгөө нээх их тэгж үзээ ядах болсон. Тэгээд нэг төгсөн гэж юм байхгүй шүү дээ. Тэгтээ яг дажгүй сайн байхыг ингээд хүн болгосоо гэдэг хичээ. Тэгэл нэг өөр бодоод тахаа байхгүй тэл гэж байна. Одоо чи энэ подкастт орсон дугаараа 2 жилийн дараа үзээд ста энэ дэр нэгэх байсан байж тээ. Подкастн дээр бол хийхгүй ах уу. Зөвл хүмүүс юм яриад энэ тэрэг яг буруу юм ярьсан бол энэ үед би буруу энийг шал хэрэггүй хэлжтэй гэдэг ч юм уу. Тийм шүү юмнууд байвал багсан. Подкаст бол гайгүй. Дуучин болонгоот яг дараа нь ингээд даавста энэ үг нь ингээд салжтай байж энэ дээр нөө хүн ингээд нөө хүнтэй нэг хэрүүл хийж аваад хэрүүл хийж дуусны дараа амар хэрүүлийн үгнүүд орж ирдэ шүү дээ. Бста энэ ингэж хэлэх байсан шүү дээ. Яг тэр шиг шат дооцс бод энэ хэсэг нь ингэж байсан шүү дээ. Ийм үг ер нь хэлсэн бол тийм юм хийж байгаа хүн болгонд ер нь бол тийдэг баг. Яг өөрийнх нь хийсэн юмыг үзэл нэг яг нэг тэр үед орж ирээгүй мөртлөө яг дараа нь ингэж орж ирчих юм байна. Ер нь комеди хийдэг хүмүүс ч гэсэн ер нь бол яг тэр чинь нэг л удаа шал өөр зэрэглээ ганц боломж олж байгаа. Тэгэл бүх юмаа яриад дуусчаал тайзан дээр бол тэр чинь ингээд баах юм бодож байгаад яг цаг болоод 12-нд оронгоот яа сайс ингэж хэлэх байсан байна шүү дээ. Энийг ингэх байсан байна шүү. Ер нь тийм минут бол яг зөндөө. Тэнгүүд одоо төрөө зүгээр одоо ганцаараа бүх юмаа хийгээд явж байгаа эсвэл юм одоо лейбл мэбэл ч юм одоо тонот гэдэг шиг тийм юмтай ганцаараа явж байгаа. Яг хоо найзуудтайгаа тэгэл Майко нэг ч бадрлаа драматик тэр хоёр бид бүр нэдэр ингээс найзууд байхгүй тэгэл багасаа хамтдаа байсан. Тэгэл манай хоёр аяа игээл би тэгэл айнуудаас сонгол аваад хийгээл. Тэгэл клипээ тэр үедээ клип болон харж байгаа хинээр хийлээ. Тэгэл янз янзын гадаг хийгээл тий. Тэр нь бол одоо хөвчлээ хамтарч ажиллаж байгаа нөө HIP гэдэг лейблэд шүү дээ. Компани тий. Тэгэл тэр тэгээ Бүртөөгийн тэгвэл заяа одоо топ за 3 артист рэпер Монголоос нэг бас хэдэд хэлсэндээ тий. Хин гэж хэлсэн юм одоо хин тий ахаа өөрчлөгдсөн. Одоо өөрчлөгдсөн байгаа. Одоо бид нийтлэл хэлчих одоо нэг хүн биш нийтдээ бүлэг юм уу. Opposite лаачсан тэгээд татар. Хамгийн суг 3 юм бэ. Тийм амар ядаргаатай юм асуусан. Түрүү анх дуу хийж эхлэхдээ шууд рүстөө гэдэг нэрс гисэн. Жокны асуулт шүү. Хамгийн биг тий байсан. Big тэр нь том төрөл. Тэгээд маань тийм ийгцэн байна. Тэгээд солонгос найзууд биг тий гэж дуудаж боддог. Тэгээд дараа нь яг дуугаа цацах гад
яг ихний дуу яач YouTube дээр аплод хийх гэсэн чинь нэг бигтэй гэсэн нэг лав хөөрөөд байгаа ч юм шиг санагдаа тэгээ нэг бацаа юм байж тэгээ өөртөө баг big me гэдэг одоо би одоо би яг big бистам мөн байж жоох чүүд өндөр турахаа бистам байж штэ тэгэл за энэ болоос арай тэгээ арай сүртэй нэр юм байна гэх. Тэгээд тэр за зөрөгтөө гэж өгөөл. Тэгээд одоо болонгот буцаа зөв төрөө болгоцсон байна. Гшахаар ч рүү нөө. Гурван сте төрөө гээд маагаад тэг нөө найзууд юу төрөө гэж хэлж чадахгүй. Төрөө гэж хүмүүс аа төрөө гэж дууддаг хөө төрөө гэж дуудаж чадахгүй. Тэгээд дандаа бүгд true гэдэгсэн. Тэгэл за true гэдэг нэр нь гоё юм байна. Байж болох юм байна. Тэгээд би бас ер нь л рөтөө ахтаа уганд 18 онд рөтөө байхдаа ч юм шиг байсан. Шууд өөр Тэ угаас одоо өөр юм шүү дээ. Тэр чинь бодлоо. Өртөөг ярихад уг хүн боо рөтөөг одоо бадах нэ аашаас. 19 онд 18 онд Before Death гэдэг юм mixtape альбом байжсэн байхгүй. Тэр хамгийн анхны болсон mixtape альбом байсан. Тэгээд тэрэн дээр Before Death гэдэг рутон ингээд байхгүй болоо. Тэгээд тэр цомын хамгийн сүүлийн дунд True гэдэг нэртэй дуу байдаг байхгүй. Тэгээд ингээд нэрийн солилтоо True болж байгаа маа гэдэг тийм концепттэй тийм цом байсан. Тэгээд бүгд нь устгасан. Байхгүй. Архивлцсан таас огт устгах нь чаашин чаа. тэгвэл дараа нь өөрөө үзэж явах бас. Тэгээд хаяа гаргаж хараач, таяа гаргаж хараад хөрхөн байна да. Тэгээд бас энэ таарч хаалтаа байна да. Тэгээд харангууд одоо хөөргөн хараад нэлж байгаа. Ажил хийгээл олсон мөнгөөр дуу хийгээл барилгаар ажиллаад тэгээд олсон мөнгөө студид тушаагаал. Тэгээд чинь клип хийх гээл чинь өөрхөн нэг камер юм төрөөс ч мөрөөс тэгэл тэрэгэл. Зардал өндөр штэ клипний. Дуу хэр нь амар зардалтай шүү. Хүмүүс амар simple гэж. Яг simple байж болно л да. Гэтэ ер нь амар зардалтай. Тэг яг хуу миний буруу ахалтай зардалтай сурсан. Гэж яг өөрөө юмнуудаа хийж сураагүй л байна л да. Одоо mix master ч юм уу тий. Тэр чинь хоолоо бичүүлэх гээл студио юм өнгө, mix master юм уу. Тэгээ клип бол бүр их бааж болж. Тэгэл хай бааш. Яа амар зардал гаргалаа. Одоо за яхаа өмнөх үед рүү одоо руу шилжил та. Одоо ялангуяа Tonight Show болж байгаа шүү дээ тий. Tonight дээр co-host гэх үү? Тий, co-host MC. Яг MC тий. Ер нь ийм лайв аудиенстай ажиллах, тэгээд ийм шоуны хөтлөгч бүр ялангуяа одоо том халуун шоуны тий хөтлөгч хамгийн одоо ийм үзэлттэй шоуны хөтлөгч байх. Одоо ямар байдгүй амар гоё олцсон боломж гэж бодсоо. тий тэр болгон хүнд олдохгүй. Тэгээ бүр доо яхтай хамт шүү. Йоо тий. Анхаа ахуд за ярилдгүй. Тэгээ нэмээд доо явахтаа штэ. Тэгээд рөтөө. Тэгээ ахтаа энэ ташрам дэлгэхэд хааштай шоу баярлаа. Нааг бас тэг хүн гэж бодоод сонгосон явдалд маш их баярлаа. Тэгээд Tonight Show-с франчайз өмнө зарж байгаагүй. Тэгээд дэлхийн бүх улс ер нь л авъя гэж үздэг байсан. Хятад, Орос. Тэгээд аль нь ч франчайз өгж байгаагүй. Тэгээд Tonight яг тэр Америкт л байдаг гэсэн юм. Тэгээд баг хэдэн 4 жил 5 жил ч үлээ баг ингээд хөөцөлдсөн байгаа байхгүй. Ах юм өрөөдөл байсан гэсэн. Тэгэл хөөцөлтөл юм байна аа тийм боломж байна тэрэг. Тэгээд анх удаа Tonight франчайзаа зарж чи анхных юм уу? Анх удаа Монгол болж байгаа. Дэлхийн Америкээс өөр газар анх удаа Tonight Show болж байгаа. Тэр нь Монголд анх удаа болж байгаа. Тэгээд анх удаа болж байгаа Tonight Show-ных нэг хэсэг болж байгаа баяртайгаа. Тэгээд тийштэй. Бас жоохон алдаа дутагдaltaй юмнууд бас байсан. Өөрийгөө бас хараад бас өчөө хичээх юм байна да. Гэхдээ эн чинь тийм том шоуны нэг ингээ үзчихэр чи дараа нь одоо өөр газар тий өөр орны шоунуудад бол чи ингээд аль үжээ ингээ бэлтгэгдсэн тий. Ойлгоцсон тий. Тийм том юм бүх стандартны юм яц хүн чи амар туршлагатай болж байгаа ба. Тий телевизийн цэгэр дэлгэцийн салбар телевизийн нэг одоо яаж ажиллаж байгаа тэр тиймнүүд амар их сурч авсан. Одоо хойно ер нь амар багтаан байна уу? Tonight амар болоо ажилч ер нь 60 70 өсөр бах те. Тийм тэр чинь юу юм бэлээ? Бүх юм нөгөө нэг яг стандартын дагуу одоо team equine team яг одоо Америкт яг ямар тоног төхөөрөмж одоо кабел мөбл бүх юм нь яг л тийм байх хэрэгтэй. Яг франчайзаар арын үйл ажиллагаа тийм одоо тэр камер хавтай номоо арын авлаа. Тийм камер өнгө одоо тайзан дээр тэр хүн байхад яг энэчээс ийм камер байна мэн гэд бүх юм нь тийм. Манай дээдлигийн нөгөө нэг аудиог сүлд бичээд байгаа ах хүчин централийн бас нөгөө саунд инженер гэдэг. Тэгээд би бас асуужсан байхгүй.
Тэний чав ер нь хэр вэ гэдгсэн чи бүх юм яг стандартын дагуу явдаг. Тэгэхээр одоо тэгээ манай хамтлагийнхан гэж би тэгээ хамтлагтай болсон. Гарууд тий? Баяр та. Гарууд хүмүүстэй. Миний бас хамгийн оролцоод хамгийн гоё юм нь хамтлагтай болсон. Би ч тийм юмнаас амар хол. Тэгэл зүгээр л хөгжмөөр аяа тавиал загаал одоо тэгэл дуулж байгаа шүү дээ. Тэнгуут яг амьд хөгжмөнтэй байх, амьд хөгжмөнтэй бэлтгэл хийх юм тэрэг л тийм амар их юм сурж байгаа. Хамтлагтай олцод их баяртай байгаа мах гарууд гээд Гоё юм лээ. хамтлагийн бүгд бүр Амар юм бэлээ. супер профешнл. Манай хамтлагийн бөмбөрчин ингээд 8 жил жаз бөмбөрчин гэдэг мэрэгчлэр сурсан баг. Тэгээ бүгд Германд бас амьдарч байсан. Германд тоолж Монголд байсан. Тэгээ бүр like perfect jazz. Амар хамтлаг байлаа угаасаа бүр. Би чинь тэнцээ шал годамжны шал гаргийн Бас шалгам байгаа шүү дээ. Тэгээ хичээнэ амар сурч байна баярлаа гэх. Тэгээ Хамтлаг шүү манайхан. Би бас хамтлагандаас хэлээд надад жоохон ингээд нэг юм мэдрэмж төрлөө байна тэрэг манай хамтлаг аваа нэг л дэмжээл зүгээр штанда тэг хүн алдталтай штэ тэгэл гоё хичээдэг шийдэж тэгэл. Тэр хүмүүс бүхнийг нөгөө 0-оос нь ингээд одоо хүртэл сурцсан болохоор яг хүнд энэ чинь нэг шууд зөөр ингээл нэг ай сонсоол шууд тийм. Амар юм бэлээ. Амар юм. Донч одоо нөө би одоо нөө дуулахтаа яадаг вэхээр ингээд аяа явж байгаа шүү дээ. Би аяа уусан бич дуугаа зэвжилсэн л байж байгаа юм чи. Тэгэл аяа за нэр ихний нөө интро навал тэгэл яа дуулаад эхэлж байгаа шүү дээ. Тэнгууд амьд хөгжмөнтэй нэг гинт тэрэн дээр нөө ордог налангууд ингээд нэг хоёр гэл шууд гинт ингээд орчингууд яг тэрэндээ яг зэрэгцэж байгаа. Яг тэрийг одоо л сураад байгаа баа. Одоо тэр ингээд амар яг тэг зэрэг лайв тийм юм чи амар эвгүй байна. Тэгэл сурч тань өшөө сайжрахаа л гэж бодож байна. Тэгэл ер нь сурагч юм байна л гэдэг ойлгосон. Ер нь хүн студент төрхөөс хүртлээ суралцаа. Тэгэл баян сурсаар байт юм бэлээ. Тэгэл пэдэж болдог хорвоо гэдэг. Тэнгүүд бурхан буцаага буцаага авчдгийн шүү гэж. Тэгэл ерөөсөө пэдэхгүйгээр тэгэл дандаа юм сурагч л гэж одоо юм бодож байна. Сурах маш их юм байна да. Тэг сурахын төлөө ирмэлцээгээл. Nice. Nice. Түнэт яалчгүй бүр өөр байл шүү. Орж байгаа зочид хүртэл те. Супер. Монгол те. Монголцыг бол одоо өөр хаанаас ч хараагүй шүү дээ. Бид нэр. Би анх одоо хүүгийн тоглолтыг яг Хүү байна те. метрийн зайнаас үзэж авах тэр чин дэлхийг байлан даваа. би бүр миний нулимс зээл гэж байл. Миний шавус басаад яг л ингээл тэр 13 доор 100 ч гэдэг те ингээл мангар олон морьтой ингээл монголчтой ингээд дайрч тийм мэдрэмж өгдөг байдаг. Тэгэл бүр хамтлагаар бүр амар перформанс тавьж байгаа ч бид. Тэгэл ах нартай танилцаал. Ваа. Хүү бол өөр юм бэлээ. Тэр бүр агуулга магуулгын хүртэл миний ойлгосон дотор бүр бөөтөө гэж За мэдгүй тэр. За мэдгүй юм надад байна. Байдаг гэж магадгүй юм шиг үлээ. Бүр тийм юу муутай амар юм. Шүүдээс айгу юу штэ. Тийм нөө байгальтайгаа их орхон те. Уул усаа дахин уул усантаа өөрөөр зайлбарна гэл. Олон юм сурж байгаа хаа Түнэт бол яалч болоо. Тэгээд дооёох бас амар гоё юм байсан. Дооёохтай ерөөсөө өмнө уулзч юм ярих тийм завшаа одож байгаагүй. Тэгээд би ч бүр фэнээс аахгүй. Би ч хашин шог их нэр нь фэнс жоохон насаа. Тэгэл хашин шог л үздэг гэсэн. Уусаа ер нь монголчууд тэр аяараа л том жижиггүй бүгд одоо ч ингээл хаяа уйдаад хийх юм байхгүй бол бид хашин шог гаргаад тавьчихдаг. Тэгээд уйдаад хийх юм байхгүй гэж хэлчихэр ч амуугаа алчих. Үгүй Аяа зөвөр үздэг. Хоол идэж байхдаа хүн юм үздэг шүү дээ. Яг тэрэн дээр би хашин шоггууд тэгэл үздэг сэргээшнтэй тавиалтай. Сэргээш бол уусаа яалчгүй амар том. Тэгээд хашин шог амар фэн. Тэгээд дооёохтой бас дооёох амар гоё юм байсан. Тэгээд Дөрүүдэд нь дуртай. Амар их юм яриад амар гоё түүхэд ярьж байгаа. Тэгжсэн залуудаа ингэжсэн. Ах бүр Германд Берлинд бас найруулагчаар сураад сэдэн жил амьдарч амьдчихсэн юм байлаа. Тэгэл тэгжсэн бүр амар их юм одоо юм урлагийн хичээл авч байгаа. Тэгэл бас анхаахын түүхүүдээ сонсоод анх яаж эхэлжсэн те сүйсийг төсөөд яасан тэрэгэл. Тэгэл тэр болгоом чинь надад хичээл олж иржтэй л вау. Салбартаа угаасаа амар өндөр хамгийн дээр нь байгаа хүмүүсийн яриаг сонсох ч өөрөө бас өөр ахaltaй шаналтай. Тийм. Тэгэхгүй зүгээр их сургуулиас дээр болж тарсны гадаа сууж байгаа ахын яриа бол бас нэг өөр тий. Түнэт шоу чи анхны хөтлөж байгаа шоу юу? Эсвэл өөр юм хөтлөгчөөр юм уу ямар нэгэн байдлаар байж дээлээ хөтлөжсэн. Дээлээ хөтлөж байгаа. Тийш. Дээлээ их гоё ясан надад бас. Ийм одоо хүн ингээд ажлын газар гээд нэг газар байгаад тэгээ нэг 7 хоног тийшээ нэг хэд удаа очоод хүмүүстэй ингээд ярилцаад нийгмийн харилцаанд орох чинь
амар зөв байт юм байна. Нийгмийн амт юм биш. Нийгэм шиг хүмүүстэй юм арай тэнгуут юм сэтгэл зүйн өөрчлөлт өөр юм байлаа. Би болонгууд цаа нөө дуу зохиогоол гэртээ байх хэвээр гэж баг боддог юмс жоохон зажигдуу ч юм уу те хүмүүнтэй нэг уулзсан болцдог ч юм уу. Тэнгуут юм ажил гээд нэг юм газар байгаад тэг ингээд тийш ингээд очиж мочоо ингээд хамт олон таа болсон тий. Надаа ингээд ажилч биш зүгээр юм гоё зүгээр. Надаа амар гоё тий. Тэнгуут ингээд надаа ингээд дуугаа гэртээ арай дуугаа зохиох хүртэл юм гоё олчихж байгаа юм чи нэг юм би чинь бас те нэг ажил хийгээд сэтгэл зүйн хүртэл хамт олонтой шүү юм жоох юм өөдрөгдөө болж байгаа байхгүй. Тэгэхгүй бол бас яг би бол дуу зохиод гэртээ байхыг бол зөв гэж бод те. Яг миний ажил чинь тэнийг зөв гэж боддог. Гэтэ бас тэрийг нөө баланслах хэрэгтэй л тий. Чүүл бас баланс гэдэг их гоё үг. Энэ аливаа юм дандаа л баланслах юм бол зөвлөд гэх юм байлээ. Одоо зөвөн чанар нь гоё ч юм уу тий. Тэгэхгүй бас хит ингээл би бол тий songwriter юу хичээл байна штий. Тэнгод хуяа галзуурдаг юм байна. Салдирдаг юм. Цонхоорч харахгүй байж байгаа л ёо. Тэгээд тэр их гоёсон. Тэгээ бас тийм одоо нэг завшаа олгосон централынхандаа баярлаа. Централ яалтчгүй өөр төвшин байна. Централийн холбоотой ихлээр чи баг юм централийн хүн юм шиг ер нь харагдаж байгаа. Ер нь бол орог тий. Тэнгисийн эргийн централийн шоу. Тэнгисийн эрг бол бас үнэхээр бүр юм бүүмтэй яг юм Монгол хүмүүс чинь нэг юм яг ч юм гоё харагддаггүй шүү дээ яг Монголдоо. Тэгээ ингээд нэг юм цаанаасаа л нэг юм уг нь гоё хүмүүс байгаад нэг юм жоохон нэг юм цаг агаар тий орчин өстөөс болд юм уу. Тэнгүүч яг тэр хэдийг юм халуун оронд авааччихлаар нэг юм гоё надад бол амар гоё л харагдаад байсан. Тэгсэргийн тухай бас зөндөл ярьсан л ах л та. Гэтэ ярьсан уу ер нь? Зөндөө ярьсан. Ер нь залхуутай байвал нэг хавгүй маань. Өөсөө одоо нэлээ удаж. Гэтэ яг анхны Монгол одоо хамгийн анх хийгдэж байгаа шүү дээ. Чи ер нь анхдагч юм шүү. Тэгтэл юу бодож одоо дотроо яг юу төсөөлж чи булганы хэрэгт орё гэж яг шийдсэн яг. Манай ингэсэн аахгүй. Манай яг Берлинээс Монголд ирчээд яг сая тэр эхний цомгоо дуусгачаад тэгээ би цомгоо Берлинд гарах уу, Монголд гарах уу амар эргэлзээд байсан аахгүй. Ер нь бол тэнд бас нөө нэг юм одоо заавал том лейбл биш юм а гэхэд Германы зөв юм жижигхэн лейбл тэг ингээ сайн хийгээд орох боломжууд бол байд юм байлээ. Тэр нь бол бас тэгээд жоохон тэр чиглэл рүү бас явжул зүгээр юм болоо нэтэрэ. Тэр амар эргэлзээд тэр эргэлзэж байгаа заа заагцсан Монголд очиж байгаа гэл. Тэгээ яг Монголд ирээл байжсэн ч баг эхний 7 хоног байжсэн чинь над руу залгаад тийм нэвтрүүлэг болгож байгаа ингээд орох уу гэд. Тэгээд би башуул өөртөө Тэнгисийн эргээс үү? Централаас залгаад тэгээд ингээд ийм маань сонирх уу гэдэг би яах юм бэ жоох ичимх юм тэгээд яах ингээд тэгээд хэлцээсэн. Тэгээд за юу ч нэг уулзаад хэдүүл ярилцаад үзээгээ. Тэгээ уулзаад ярилцаад тэрэг тэгэл за цомгоо цацгаж байгаа юм чинь настай ингээ маркетинг бол. Тэгтээ олон чинь юм баахгүй. Өмнө ямар ч тийм шоу байхгүй шин штэ харин. Тий. Тэгээ бас тэр одоо нөө дэлхийн одоо нөө босод дөр нөө шоунуудаас нөө Singles Inferno юм. Би тийм үзэдэггүй байхгүй. Надад бол тийм за моолхон ч за би тийм сонирхдаггүй байхгүй. Надад ингээ үзэн гот ингэж боддог байхгүй. Тэнгот хот гэж бодчихсан байхгүй. Тэгээд нилээд ярилцсны эцэст тэгээд за цамганд л амар сайн маркетинг болоод болох ах та гэж бодсон. Тэгээд за why not гэл. Бас маягийн найз их нөлөөсөө my god зад чинь өчигдөр найзуудаас их асуусан юм одоо яах вэ манай ингээд ингэж бодоод байна. Надаа ингэж санагдаад байна. Ингүүл яах вэ та юу гэж бодож байна нэтэрэл. Тэгэл манай найзууд орчихгүй гоё штэ нэтэрэл. Тэгэл орсон гоёсон. Тийм гоёч болсон. Тэг би бол стил айдастай л байсан. Яг очиж байгаа шүү дээ. Очоод тэгэл нэг гэж тал хүртлээс 2-7 хоног тэгэл нэг цуснаа авш байж байгаа шүү дээ. Тэгэл дуусаад тэг би ер нь бол цац тань үзэхгүй гэж бодчихсон. Facebook хаана. Тэг би гэрийнхэн даш битээ үзэн үзээд битээ комент уншмааш яасан ингээд. Тэгээд ч эхлэхийн өмнө хүмүүсийн постэр зургийг цацсан аахгүй. Тэгээ би зураг авахулчаад энэ миний постэр зураг шүү. Энийг цацаарай гэж нэг зураг сонгоцсон. Тэгсэн чинь централын байжнаас миний зураг тавигдчихэ. Тэр мөрөг амар ладрын гарцсан зураг заа. Энэ нөө сонгосон зураг биш өөр зураг. Тэгээ шал өөр зураг. Амар сайн зураг. Амар тэнийг харагдаа. Би тэрийг хараа тэр. За ингээд. Тэгсэн чинь нэг юм групп байсан ах юу гэж групп байлаа. Тэр дотор ингээд
миний зургийг ингэж шеэрлснэ бөөндөө нэлж намаа ингэ шоолоод за. За. Нэг баг нэг 50 бистаа нэлсэн. Намаа тэр дот цөм шаачих энэ бистаа гараамаа яасан гэл. Тэгэл яста яана гэж бодоод. Тэгэл нэвтрүүлгийн эхний 2 дугаар цацагдал. Тэгэд нөө Батаах Нямбах хоёр байгаа гэл. Тэрэндээ бүр тэрэл. Тэр бүр огтч үзэхгүй. Хамгийн хил амаа билүүцсэн байгаа. Монгол улсын хамгийн амар хил амтай. Тэгэл тэр хоёрыг ламнаас айдаг байсан да. Тэгээд тэгсэн чинь бид нарыг шаална гэж байгаа байхгүй тэр хоёр тэгэл за гэл. Тэгээ готлаа. Тэгээ эхний 2 дугаар цацагдаа тэг би үзэхгүй байгаа л. Яг үзээгүй. Ерөөс үзээгүйс. Үзэхгүй явстаа. Гандагашаа үзэхгүй. Тэгэл хүмүүс үзээл найзууд үзэж үзээл. Тэр бас Берлин руу буцаа авсан байсан. Тэгээд найзууд ихэж үзээ. Тэгээд найзуудаас асууж авахгүй дахиад манай үзүүлэлт хийхээр нөгөө амар гоё зүгээр. Жарж амар хөөрхөн байна. Тэгээ ингээ үзсэн чинь амар edit medit дөнгө тавилт мавилттэй тэр юм амар гоёсэн аахгүй. Шал өөр. Сайн шал баг. Тэгэл би оо вау окей nice гэл. Бараг өдөрт 3 үзэж мүзэж. Тэгэл амар гоёсон. Тэгэд гисэн чинь тэр чинь мөр Монголын тэр нэвтрүүлгийн рекордыг уусаа тийм бүх юмыг хийж байгаа тэр чинь. Бүх хүн л одоо яг гарах өдөр нь ингээд бүгд үзэж байгаа юм тег. Бараг тэр централ бараг буцаад хүмүүсийг тэр зургт руу яг ингэсэн. Тэгэж тэр нь надаас тэгэж харагдаж байгаа. Централ ингээд яг одоо телевиз яаж ажиллаж болохыг харуулж байгаа. Тийм телевиз гэдэг чинь зүгээр нэг юм те нэг юм реклам гаргаад нэг мэдээ тавьчаад юм биш үү? Жангум тавиал яг юм entertainment телевиз тийм буцаад хүмүүс яг телевиз бас үзсэн нэг юу бас. Ер нь сүрэх тал руугаа явж ирсэн шүү дээ. Тийм. Би бол зурж Тэр бол яг тийм. нэг үзэг амар удажлаа. Тэгэл тэгсэн чинь яг юм тэр чаг үнэхээр сонирхолтой байгаа байхгүй юу гарч ирнэ. Тэгээд бүр ингэ зургатаас аж тавьж мавж үзэж байгаа. Централыг үзгэж хідэн хүн лөөх ТV авч байгаа бол тий. Тийм. Централ уусаа тэгсэрэг бол уусаа амар гоё. Тэр монтажны хойно бид хүмүүсийн мэдгүй байгаа бодит юмнууд бол зөндөө байсан байж таараа шүү дээ мэдээж. Хүмүүсийн мэдгүй бодит юм гэж юу. Одоо та нарт болсон бодит ихтэй юун дээр монтажн дээр гараагүй. Нэг тийм байсан. Эсвэл шууд байгаагаар нь бүгдийг л гаргаж байна уу? Байгагаар л байсан дөө. Камерны цаав нэх Нуусан юм байхгүй. нэх нуусан юм байхгүй дээ. Тэр өдөрт одоо хэдэн цагийн бичлэгтэй байдаг байсан. Амар ядаг. Байгуу. Хэмнээ ядах баха. Өглөө орой дуусч байгаа юм чи. Бид нар ч обоодбор централын эдэ бүр амар ядарч байгаа Тийм тэднэрт ч мөр хэцүү байна. өглөө биднээс ирж байгаа, биднийг ирс хэрэж байгаа. Тэгээ бидний хөө хаанаашаа цаашаа инэ дээр гэж байгаа. Тэгэл орой ортол яаж авах хаанаас авах плана заагаал нэ. Тэгээ оройн шууд эдит юм аг нэрдэг. Зөрөөд нөгөө хэд яваад орой эдит. Шууд эдитэлж байгаа юм. Тэгээ шууд шөндөө эдитлэл өглөө анхаах ирж үзээл. За энэ дээр яасан гэл. Тэгэл амар гоё ажил юм байна. Тийм production ажиллалаа гоё юм. Амар мундаг ажилласан байна. Амар таалагдсан. Тэгээ бөөндөө гэдэг чинь тэгээд бөөндөө дулаан газар байж байх шүү. Уусаа халуун газар байхаар уус цаанаасаа нэг юм Ажил нэг бодол модл нэх ингээл нэг амар хөнгөн тий. Нэх юм. Тэгэхгүй Монгол тийм утсан оруулагдсан. тэр ч хүмүүс яалч шууд харилцаанд ороод эхэлж байгаа. Тий. Утас ч амар их юм стресс өгдөг байсан юм байл одоо. Anxiety ч юм сэтгэл төгшөлч юм уу те. Утас ингээл ангууд амар төвхтэй байгаа. Тэгээд яг утасгүй ингээд нэг 2-7 хоног бол надад Тэ дулаахан тий юм яг амар гоё. үеийн хийдийн юм хамгийн юм кул тий. кулүүдийн нэг болсон тий. Тэгэл утасгүй тэгээд надад яг бүр амар амралт бас. Бүр яг л амарсан ёо. За ингээд очлоо. Та эдийг очихоос ч өмнө бол ерөөсөө уулзуулаагүй. Тий, уулзуулаагүй. Ерөөсөө тэнд хэн байгаа нь ерөөсөө мэдэхгүй юм харахгүй л Тий, чи амстай нууцтай байсан шүү дээ. Нууцлын гэрээ яасан. Тэгээд чи нэг онгоцоор нисэн шүү дээ. ер нь бол тийм шүү дээ. Нэг онгоцоор нисэж байгаа. Тэгээд Таарж байгаа шүү дээ. би нэг таниулахгүй гээд маск зүүлгчиж. Тэгээдсэн тэр онгоцон дотор нэг 10 маск. Тэр нь баг улам дээр ингэж Маск зүүгээс чиг 10 масктай байгаа шаа тий. За энэ байна гэж бодож. улам таниулсан шээ. Олон бүр энэ юм аа. Тэгэл за октодын зарим нь таньдаг байсан. Ихрэж манай 10 жил явах юм байсан. Тийм 3 дэтэл яг байсан. Ингүүнэ бас 10 жил байсан. Мока бас Берлиний найз байсан. Орос 3-т байсан юм уу? Үгүй Берлин сурдаг байсан. Зөөр найз. Одоо яг тэр одоо за бодолтой ихэр сувтай Мокото чи яг
онгоцонд юм уу эсвэл яг тэр шоуныхаа тэр юун дээр сцен дээр таарж гин үү? Амагад олонгод юун дээр таарсан юм а. Бангкокын онгоцны бодол. Шууд таарал. Үчи орж байгаа юм би орж байгаа юм уу гэдээ бодлоо тий. Өө юу байна хөшөө гэд. Нам тавиа байл. Нэвтрүүлэгт орд юм уу гэж явж байна. Та гэдэг ороход панелисттай гэдгийг мэдчихсэн үү? Гүү. Мэдээгүй мэд. Хамгийн амар тэрээс ямар ч тийм төсөөлөх واخхой. Тэгэл нэг өөр бидний влог шиг юм гараад тэгэл болоо гэсэн чинь яа батах юм бах хоёр үзээд шоолно. За танихгүй байсан хүмүүсээ бол яг за таньдаг байсан хүмүүсээ бол яг тэгсэн хэсгээд танихгүй хүмүүсээ тэр чи одоо нэг нэгээр нэмэгдэж ирээд байсан шүү дээ. Тэрийн таад бас мэдэхгүй байсан уу? Ямар хэн орж ирэх юм? Эсвэл тэндээ очсон байсан уу? Энэ орж ирэх болоогүй гэдэг байгаа. Таамны ахыг бас таньдаг байсан байхгүй. Тэгээд тэгсэн чинь шинэ оролцогч ирлээ гээл дээлтч яалаа шинэ. Таад мдээгүй шууд нэг шинэ оролцогч ирээд тэгсэн чинь шинэ оролцогч нар нэг бенефиттэй тэр нь ирээд өссөн хүний болцоонд шууд аваа гэж. Тий. Тэгэл болцгоор болоод тэгээд тэгсэн чинь таамны ах тэр нөө бид хамт машинтай ингээвсэн таамын ах цаана байсан аах. Тэгээд би хараад юу юу. Бид ч бас эртний танилуу да. Тэгээд тэгээ намуунаас бас таньдаг байсан. Тэр бас инэттэй заа ингээд жишээ нь бүгдийн таньдаг байсан. Гэхдээ бид ч цөөхөл ч тийм баг цөөхөлөө тэгээд энэ нэг хатан төвчин. Кул зааш. Кул давхархийнхаа ёо. Радиосаар шааж байгаа шүү дээ. Уусаа мэдээлсэн тэгээд. Тийм байна. За тэгсээр ингэчлээ. За хоёрыг чи үзсэн үү? Хоёрыг үзсэн шүү дээ. За гүйлгээл яг ерөнхий үзсэн. Найзуудтай хамт нэг юм их юм гаргаж ирд юм байлаа шүү дээ. Тий. Нэг орой тий ингээд одоо нэг бондо хамт дотоод хоо гэдэг ч юм уу тэрэн шиг. Тийм ээ юу нэг орой үзэх гоё. Ингээс гоё ингээ айл да. Тэгээ бас хоёр дээр чинь бас миний сагжэст хийсэн хүмүүс байсан. Сэтгүүлсэн хүмүүс байсан. Тэдэртээ зөвлөгөө өгсөн үү? Ойсон байна. Юу өгөхтэй. Одоо юу зөвлөгөөтэй тэгээд орсноо санаатай. Санаатай хинч бити итэг. Мөнгө нөө. Юу хэлэх вэ? За тэгсээр хоёрыг ингээд за хоёр нь гарчлаа. Хоёроос чамд одоо тий. За энэ охин л хамгийн хөрхөн байсан да. Тий. Тэр нь хэн байсан? Бүгдээрээ. Тэрээс нэгийг л одоо сон. Нэг сонголоо. Нэг юу шүү дээ одоо Сэрэг Орлын клипэн дээр тодоо тоглосон байт тогтоод илэг. Тодоо. Тэгээд цаадах нэг жир нь бол би бас централ хэлсэн аахгүй. Энэ аваа. Энэ охин бол ирээдүй. Ирээдүй. Энэ охин бол тод. Наа чи юмтай шүү. Наа чи юмтай. Тэгээд яа. Чи үнээр л юмтай байсан. Юмтаас шууд асмстаа болсон шүү дээ. Тэгээд нийтэр чи түрүү яалаа. Тэгтээ одоо мартцсан байх юм. Байж л уу. Талаас нас. Гэхдээ угаасаа одоо ингээд нууц өрөөд орсон. Хамгийн олон орсон. Үгүй ганц л орсон. Ганц хинэг сонгож хинтээ орлоо. Заяат орсон. Тийм билүү. Тэр чин тэр өрөөнд камертай байгаа байхгүй хамгийн амар. Камертай доо моо бүгдийн бичиж. Яагаад камер байгаа юм бэ те? Нууц өрөөд яагаад камер байгаа юм? Ямар нууц. Яагаад доо ичиж байгаа юм бэ? Чи ингээд тэнгууд ард иргэд маань аваа харж байгаа. Тийм бол шалж авахгүй. Орсноо. Ууг нь ор байгаа. Ямар ч ялгаагүй. Амар анзаарах юм бол бүтэн ороо заа. Тэгээ одоо энд заяа явчихлаа гэж бод би бүр яг энэ нэг хэсэг батна яг ингэсэн. За. Тэгээ тэр чи бас нөө оройн жоон пэми ууж байгаа шүү дээ. За камерын солиороо. За орсын охин байгаа. Гэтэ энэ охин чамд ямар ч хамаар чи зүгээр наана. Энэ охин байгаа. Гэтэ өнөөдөр чи байхгүй нэг байна. Манай зооч бас өөрхөн охин тэгэл. Энд ингэсэн, чи ингэсэн ч юм. Он жоохон нэг нэг жоохон нэг зүгээр найзын тэрвэрлэлтэй сайхан амраа. зүгээр тэрвэрэд онцчихоо. Тийм юм байхгүй байсан. За тэгсэн эргээс тэгээд сүүлд юунд орсон шүү дээ. UB comedy-гийн дайралцаанд. Яа. Дайралцаанд орох ямар байсан? Яагаас амар том бас ийм туршлага байсан. Тийм. Дайралцааны урилгыг яагаад хүлээж яг хүмүүс ер нь хүлээж авдаг хүмүүс байт юм лээ. Батаах над руу залгасан нэг өдөр. Тэгээд дайралцаанд орох уу гэдэг. Тэгээд би эхлээд зүгүүлчихсэн. Жохо ичимхий айж байгаа. Цумшаандаа хэлтээ. Тэгэл наач ингэж давмарландаа шууд төсөөлөгдөв. Шууд чин дээр бүх роустууд тий. Тэгээ хоо батаах нөгөө
иймний талаар нь бити яриараа гэж шийдэх болно гэдэгсэн. Тийм, ер нь Тэгээ би за окей тэгвэл бас болж ш. Тэгээд тэгэхээр яг би бол доромжлуулах бол нэг тоохгүй байхгүй. Тэгээд одоо гэрийнхний доромжлох ч гэдэг. Эсвэл миний үргэлжлээс охтуудыг оролцох доромжлох ч гэдэг. Тэр бол миний хувьд жоохон тийм болохгүй. Чамаас бол тийм чамаас бол тэнд хүмүүс рүүсүүлэхэр ч амар тийм байхгүй. Тийм бас комплейнүүд иржсэн байдаг байхгүй. Би одоо чамаас салаад нилээ удлаа шээс тэгэл хаяа чамаас бол жоохон стресстэй гэдэг шүү мэн шүү. Тэгээд гот Гэхдээ чи гүү шүү. тэгээд гот бас нөө хүнийг өвтгöd яах вэ гэж бодлоо. Тэгэл би өөрөө өвдөө. Би өөрөө наагшаа. Надад бол хамгийн сонирхолтойсэн юм нь миний талаар бичсэн юмнууд нэр сонирхолтойсэн. Надад босод хүмүүс хоорондоо юу гэж байгаа нь окей тэгээ сонирхолтой байсан л та. Гэтэ миний талаар бас өөрийнхөө юмнууд гоё шүү дээ. Сонирхолтой санагдаа. Тэгээд хамгийн ихнийх нь Батаа ах наваагаар өөсөлсөн. Батаа хамгийн их жаар өөсөлсөн. Тэгээд би Батаа ахыг л бас хамгийн амар шаах гэж бодчихсон. Би бас тэгээд төлөөл тавьчихсан. Наваа хамгийн цөм шаах хүн бол Батаа ах гэдэг. Ачж бараг өөрийгөө дотроо тэр төсөөлсөн лээс надраа уцаарай л та. Тэгээд бас юун дээр тэрийг бас одоо ярьчих. Сэргийн орлын клипэн дээр би Юби комеди өшгийг асахгүй. Гоогаад татахаа. Тэгээд гэсэн чинь клип дуусаад би наав шиг чинь би өөрөө авч явнаа гэд би торон тэгээсэн чинь маад нэг тэнд ажиллаж байсан нэг гай яхах мэнаа машин руу хийчихээ гэд. Тэгээ аваа явсан байхгүй. Тэгээ аваа машин руу нөгөө гай руу хацуулсан чинь би мэдэхгүй байх шааж байгаа. Тэгээд тэр аваа явсан гэдэг. Тэгээ тэрнэрэн залгасан чи би мэдэхгүй тэр аваа явсан байна. Тэгээ тэр хөшиг хинч мэдэхгүй болоо. Тэгээ би чи аваа. Тий. Тэгээ би ер нь бол явандаа тэгээ Юби комедид байгаа шинээр шиг авч өгнө. Намайг уучлаарай гэж. Тэгээд амар түүхтэй гоё хөшиг лээсэн мэлээ. Тэстэ уучлаарай. Тэгээд тэр амар тэнийг юм шаачих. Би тэр амар уурж байгаа юм чи. Тэгээ уг нь чиний хариуцлагагүй биш чи өөрөө би бүр өөрөө ингэ би наатаж өөрөө авч явна хайчин гэх. Тэгсэн чинь мань машин руу хийчихээ гэх. Тэгэл машин руу хийгээл юмнуудаа зөөгөл дуусаад альч машинд байхгүй. Одоо тэр хөшгийг авсан Юби комедигийн түүхтэй хөшиг. Бүр гоё хөшиг гоё хийж байна да. Яванда. Тэгэл за дайрцэн дээр тэгвэл за Батаах гэж бодож исэн байх. Тэнгүүс чи яасан гайсан шүү дээ гарч ирэл түрүү амар саялтаа тэгээ манекены хөлн дээр гэж гараа ирчээлээ. Баан хөдөөс яах вэ би өөрөө өгч гэдэг шээ. Харин тийм. Тэнгүүд яг тэр төсөөлөл чи яг биелсэн үү? Биелсэн шүү дээ. Яг би нөө ингэ бодсоосаа намайг ингэж дарамжлах юм байна. Хамгийн амар чамайг рүүпсэн үнэн Батаах. Бодлороо байсан л юм байна те. Хоёрт хин байсан юм бол хоёрт Limit Bros. Limit Bros амар шээс. Тэгээд чинь өмнөх өдөр нь хоол идэж байгаа шүү дээ. Тий, нөгөө нэг зүүгийн зүү стрит фуд тий. Тэгэл буундаа хоол идэл. За нэгнээ юу гэж гээл. Тэгэл хөвчлөлсэн. Надаас тэр бас амар юм нүүр хагарал бас. Хүнд тийм нүүр хагарал гэж юм байдаг. Тэр ичээд байгаа чинь бүр байхгүй болоод идэв юм байл. Тий, өчтөр орой бидэд хоол идээ суужсэн хүмүүс гэрч арай нэг гинт шууд тулснаас өмнө нэг юм дотнос чи хоёр дахь яах чи юм ярьж байлууд тэр их анх удаал тэгж юм ярьж байгаа шүү дээ. Тэгэл аим гоё хүмүүс байгаа. Тэгэд бос жагаахта орсон дугаар гэхээр бос гоё тий. Бусад өөр хинтээч тий. Плютон боингийн жага гэдэг хүнтэй. Тэр хүн юуст боломж алдсан. Нэг Трамп сонгуульд яг ялчаад бүгд наримдах нам Трампыг сонгуульд ялчаа. Тэгээд тэр оройгоо тэрийг нэмдэглэхэд. Чаас бүгд наримдах нам шүү дээ. Хоол идэл тэрний талаар бах ярьж барай л. За Трамп гэсэн ч баха улс төр мадагтцсан явж та. Тэгэл тий нүүр хагарсан. Тэгэл одоо тэнгисийн хэрэг хамгийн ихэд ажинх нүүр хаглаа шаасан байхгүй ингээд. Ер нь бол бас ингээл ичимхийл хүмүүс байхгүй. Тэгэл тэгээд дээгүүрөө нүцгэн бахаас ичдэг тэгэл. Доогуур бол хамаагүй. Тэгэл гэсэн чинь хиндэд чигээл нэвтрүүлэлтэд дандаа л фаталхтайгаа ингээд байгаа л шүү дээ. Сүүлдээ тавтаага болцсон. Онч шалтан балж шааж байгаа шүү дээ. За яасан ингээл. Тэгэл бүр нүүр хагарч байгаа. Тэгэл тэнцээ чинь яг тэр нэвтрүүлээ дөнгөж гарах чинь монголчууд чинь яг шинийн өмнөд ихэндээ шууд амар юм үзэн ядалтаар эхэлж авах хүлээж авдаг юм байлаа. Тэгэл тэгсээр гарахад чи эхний долоо. Эднэрстэй бла бла бла. Хүм шаас шүү дээ. Хиний бүгдийг амар доромжсон. Тэгэл бид нар чи хоорондоо өрхөөрэй за манай бэлтгэлтэй байсан биз дээ. Яг хоо сэтгэл зүйч энэ байсан л да. Одоо ингэж магадгүй нэ тэрэг. Тэгэл
нөгөө бас би наа бидрээ өөр хавар дэмжээ за манайхаа нэг сэтгэлээ бити унаа энэ тэр яасан гэсэн. Эхлээд бол гаруудад бол шоконд орсон байхгүй. Тэгээ би яг өмнө нь хизээж нэг муулаад үтцсэн. Жоохонтой домоцсон. Үтцсэн. Тэгээ нөгөө хэд чинь бол ингээ амар дип орсон байхгүй. Амар дип болоо. Одоо Моко энтерт бол бүр чи ингээд шууд гинт ингэчихэр бүр амар хүн. Яг дуу хийдэг хүмүүст бол арай байсан баг. Тэгэл тэнгуучааг эхний 10 хэдэн дугаар цацтал ирэх шүү. Гарууд тасаа шаач. Хайрлж тэгэхээр штэ. Одоо бүх нийтийн баг хамгийн одоо баг тэгэл. Одоо тэгэл тэр чигтээ үлдсэн л байгаа штэ. Тий. Тэнгуут одоо тэгэл хоёр эхлэлийн цацагдж байгаа штэ. Тэнгуут гарууд дахиад үзэн ядалтаар үлдэж авч байгаа. Энэ одоо яа. Ууса монголчуудын тим юу баха за. 10 хэдэн дугаар гараад тэгэл нөө хаална гадна хайрын дотроо гэдэг шиг л тий. Энд орчсон юм байж ч л байгаа. Янз бүрийн хүмүүс байгаа. Янз бүрийн хүмүүс одоо би жоохон бахта жоохон тийм үгтэйсэн. Гэтэ бүр жоохон 12 3 та шот хилдэг өө. Хүмүүс амар хагаад. Шот. Асэс гэж яах надад. Комментэр. Тий. Мөнгө бозрын дам. Анасаач тийм бас би өөрсдөө ч тоо. Санаа зов. Ваа балер ламта. Тэг нэг одоо ингээд Facebook дээр нэг охин пост хийчихсэн. Би Big Bang амар галзуу фэнс. Big Bang амар хүмүүр. Тэгээд тэгсэн чинь K-pop-ийн хамгийн гоё хамтлагуудаа бичээрэй гэдэг нэг охин пост хийчихсэн. Хаалтан дотор тэр үед Shiny, Super Junior, 21 тэр гэж Big Bang бичиг өгдөө. Би доор нь өө гэж юм. Наа Big Bang гэж яахаар бичдэг вэ? Тэд бол хаадаад гэж. 12 настай. Тийм юм ингээд гарч ирдэм байлээ зөө. Манай клубын Амра гэдэг комедиан зал байдаг хөө. Одоо дөнгөж шинээр одоо комеди хийж хэлж байгаа. Тэгсэн чинь тэр 2 жилийн өмнө Цэтуула нөгөө нэг Spider-Man-ийн хувц өмсөөл ингээд явуулдаг байсан шүү дээ. Тэгээд саяхан Цэтуула тэрийг ингэж гаргаж ирээд өмнө нь Spider-Man-ийн багтаа явдгийг хинч мэдгүй байхад ингээд те хүссэн юм аягээд аюу гоё үйжтэй гэдэг юм гаргаад ирцэн байсан чинь тэрэн дээрээ нэг юм парк дээр нэг юм хүүхдүүд юм цирк үзүүлбэр үзүүлсэн чинь Цэтуула ингээд урдуур нь явж магаал хүн болиулах гэсэн чинь ингэж мингээл тэр зүгээр юм аюу фаны байгаахгүй харахад тэгсэн чинь нөгөө өнцгөөс манай Амрагийн залуу харснаа. Оо чи яста пэмэн мэмэн наа чин наа үзүүлбэрч үзүүлэх гэж циркийн хүүхдүүд ямар их бэлддэг чи юм пицта минь тэгснэ дийл хийцэн шаажийн эргүү аав ээ маа тэгснэ Цэтуулаг ингэж мэш нийснэ арталт нь 3 анхааруулгын тэмдэг мэмдэг тавьсан заяа. Тэгээд тэрийн Цэтуулаа хараагүй байсан юм байна. Тэгэл тэр үедээ ингээл хайцсан. Тэгсэн чинь саяхан Цэтуулаа надад шат чичээд Амрагийн комент хийсэснэ энэ комеди хийдэг брот энэ гэтээ айгүй ууртай юу гэж амар комеди тэрийг би шууд Амраад явуулаад юу гэж аваа андчтай ууртай байж тээ тэр 3 анхааруулгууд амар гэсэн чи та ямар тэнэг стай байсан бэ одоо юу гэх тэр бас эвгүй юм билээ хамаагүй энэ тэнд битсэн юм хумаа тэ 13 таа би нэг бүжгийн бичлэг цацчихсан байхгүй нэг шинэ жилээрээ бүжигсэн нэг 5 минутын бүжгийн бичлэгээ хийгээд тэгээд тэрийг ингээд цац YouTube дээр тавь аплод хийм готлоо тэр үед Монголын Facebook-ийн бүжгийн группүүд байдаг байсан. Тэднэр лөө шеэрлээл би 13 та бүжигчин байгаа юм стайлаар бүжиглдэг мөжгэлтэй. Тэгэл тэгсэн чинь манай 1000 views чадахгүй. Амар муулаад за ингээ хот дөрвөн чигэж аалмаал ийм бүжиг гэж юу яасан эсэлгөө станаач бараг маах гэх. Би нөө 13 таа өгдөө шүү дээ. Ямар ч тийм одоо тийм мэдэхгүй байгаа шүү дээ. Би гин цайлган сэтгэл депресс шасах гаргал тэр эднээс болоо тэг би ингээд хамгийн лантай ингээд би өөдөө байгаа за тэг ингээд YouTube дээр их аплод хийж чадсан л устгах чадахгүй шүү дээ. Яаж устгах юм болоо гэх. Тэр нөөдөө устгах чадсан 2 3 аасан бахаа тэг хүмүүс залуу яаж устгах юм мэддэг юм байна уу гэсэн байдаг шүү. Тэг би чинь дахиж бүжиглэхгүй гэдэг. Дахиж шизэж бүжиглэхгүй одоо байдаг юм байлаа. Тэгээ нэг сар бүжиглэхгүй байсан. Тэгээ дуртай болохоор цаанаа. Жилийн дараа өөрөө комент хийсэн шээ. Тэгээд манай тэр 13-таас хойш дахиж шизэж тийм сөрөг комент ч юм уу. Тэрийг би нөгөө яаж өвддөг гэдгийг мэдээ. Өөрөө мэдэрч байгаа болохоор тийх хүнд одоо би бол жоо тэрнээс өмнө аль би бол энэ хүнд ингэж мэдрэж байгаа юм бодгочихгүй. Чи зүгээр өөрөө ингэж би яаж амар хараал хийж нэг илүү дарамжилж ин дараа тэр чинь нэгээр би илүү гоё авах юм шиг мэд. Тэгэл марччихаа штэ. Бицэг хүн унсан бичээ унсан хүн та чинь 7 хоног та тэр нь бүхэнд нь байсаар л байгаа байхгүй юу эсэгээл. Бодит хэсэгс мөнгчээ нүү яг IC coin-ыг гаргадаг үед мөнгчээ ингээл амар лаглаг стори гээл чи бодит тэр үед амар мөнгө хийсэн гинэ IC coin-оор
Гэснээр стори дээр нь бичсэн. Йоо стаха мундаг шүү. Таныг амар хүндэлдэг шүү. Та гал шүү маш шүү гэд чат чи явуулсан чи мөнхч яг тэн дээр хаахад гарсан байна гинэ. Юу вэ ингээ ороо харсан чи 2 жилийн өмнө мөнхчин лөө лөөрч юм гээ. Бол лөөрч өстө чи авээ битгэв. Эцэг чи яг 2 жилийн дараа таас томоддаг ч би тэрийг хүндэлдэг шүү. Яа, наа чи бодож чи тийм шүү. Тэгээд бас хамгийн өөр маа нэг найз заяа бас нөө Эркаст гээд Монголын хамгийн анх говийн оролцсон залуу руу бит тавьдаг. Тэгсэн ингээ битсэн баг тоглолтын зүйлс Бройстай алаадаг амжилт дэмждэг шүү гэсэн. Сүйд нь хожигдсан нэ. Тэгсэн чи яг хожсны дараа лалрын софиста чамаас битээ алдчихлаа. Чи ер нь гов тоглож байгаа. Би бас нэг фэнүүд дэмжчихэд бас нэг үнэнч биш үү тийм байх гэдэг бас мэд. Аха. Тэг яг үнэн ч бол аим цөөхөн баг. Байдаг л та тийм найзлаа. Гэтэ ер нь бол орвах маа. Ингэдэг. Нэг хальтархад дээр гарч баахаар стандарт байдаг. Аим мэрэж. Тэр гарч баахаар гэсэн. Баадаг ихгүй юу? 18 он анхны клипийг цацсаахгүй би гээд Уранустай хамт. Тэгэл тэр гараад чинь нэг 100,000 views шагаал. Тэр үед чинь 100,000 views амар ихтэй ордсон. Сая viewsтэй ганц л клип байсан. Rocket байх гэвдэр байсан. Тэгээд тэрнээсээ дахиад нэг 3 4 клип цацаад байна тэрээгээд тэгээд тэгснэ дараа нэг юм дуулдаг юм нэвтрүүлэг шиг юм дараа тэгээд дуулаад тэгсэн тэрэн дээр ингээд согшаачихгүй. Тэгээд тэгсэн чинь над руу ингээд амар дэмждэг гоё мой гэж өчтөөсөн хүмүүс шиг. Ийм бэстэ гэсэн юм байна ш. Ийм суулаад байсан юм байна. Тэр надад бүр нэг одоо Очсон хүмүүс Аагүй шүү дээ. Тэрнээс амар тусах нь шүү дээ. Ингээд цаа гоё шүү чамаас дэмждэг хичээгээр ийм бэстэ. Энийг суулаад байсан юм арай Бүр хүн тусах нь шүү тэр Нөгөөс нь чи буцаагаад чи өөрөө ийм тавьсан юм уу? өмнөөс нь ичиж өглөө мөглөө. Йоо. Би тэрэндээ бүр амар тэр. Би ачаад жоо тэр юм дээр сенситив байдаг гэсэн шүү. Комент моментууд тэр шаачдаг. Хямраа шаачдаг. Одоо тэгтээ тоогоо болцсон гэсэн тий. Одоо уншгаа болцсон. Ер нь бол тэр нэстэй. Тэр штэ бро. Тэр нэстэй тий. Тэгэл баагаад ихсэн шүү дээ. Тэр штэ. Ингэдэг аахгүй ингээд эхлээд одоо тэр чи эхлээд шомоосны комент харагдахгүй штэ. Дооныхаа комент төсрөө ороод магтсан комментууд. Гоё байна. Таатай сонсож гоё штэ тий. Эхний 3 комент бол гоё шүү бро. Амар гоё магтаалын үг зарим бичсэн байдаг байхгүй юу. Тэр боловсролтой боллаа чи 20 оны 1 сард ч үлээ цацгцсан байхгүй. Тэгээд 19 20 баха. Тэгээд гэсэн чинь шинэ 10 эхлэхдээ зэрэгцээд шин шит. Гэрэлээ биш мэдсэн. Тэгээ ваа. Тэгэл тэр чинь ингээл жоо хөөрөөлтэй. Ямар гоё магтаалж. Тэгэл доор нь яаж байгаа. Тас сонгосон тааш. Энэ юм бистаа химбэ гэж. Энэ беста яста бүтэг байлаа шагаста. Тэгээ гоо тэр одоо нэг 100 магцсан комент аваа тэр нэг зүр чихний хажуугаар гарснаа. Яг нэг монцсон комментаа ингээд яг тэгээ унтаж бодогдоо шатахгүй шөнө ингээд амар унтахаас гинт тэр беста тэгээ дадрын бас хорон хөхтэй беста нэр байдаг байхгүй баста. Тэр хүн бол амар гоё учраас шүү дээ. Юу ч мэдгүй. Тэгээ мот тэрэн дээр ингээд гинт унтж байгаа л тэр беста яагаад наваа тэгш болсон бол гэж чадах шүү баста. Тэгээ фокшат гэж чадах шүү. Тэрхүү тий яг орой морь хийц үрж байгаа нэг комент уншихаар бас эвгүй. Тэгээ би ах зөөр уншаа болчихсон гэж бодсон. Хүн намаа магтсан ч уулсан ч зүгээр л тоохгүй л ш. Тэр форел ахын нэг юм үг байсан аахгүй чи өөрийнхөө бүх айдас бүх одоо сэтгэл төгшөл бүх одоо юмнуудаа ингээ цаасан дээр ингээд бич тэгээ яг харах юм бол тэд чинь зүгээр л юм анхаарал сарниулсан л шийдүүд. Чамд яг үнд аль ч нөлөөлөх зүгээр л чиний бодолтой гэж байгаа ингээ. Тэгээ би тэрийг харсан чинь үгүй нэрээ тэгээ зүгээр л би нэг дуу зохиогоол тэрийг тэгэл аплод хийж байгаа л хүн штэ тэгээ. Тэнгуут тэр нэг наваг муулсан ч тэрэнд нэг амар гутраадхан чашин чинь тэгээ сайлсан чинь ингээд нэг пэдэ гэдэг шаардлага байхгүй. Тэр бол амар утгагүй юм л. Надаас маш олон хүмүүс одоо тийм артист хүмүүс юм комментэнд ингэж алагдчихаа эзлэгдэж та юу тархиа эзэмдүүлж амьдраад байт юм санагдаад байна. Хүмүүс тэднэрт л таалагдахын тулд хичээж амьдраад. Тийм тэгвэл тэр чинь тэгээ утгагүй шүү дээ. Тэрний оронд зөвөр л нөгөө өөрийгөө би энэ дуртай байна уу гэдгийг сонсоол тэгэл тэр нэг том солоовч гаргаад л байж байгаа. Битээ шаацгаа гэл би хийх юм ээж чинь таална үстэй болиул. Чи үзүүл үзгээ тий. Тэгэхгүй нэхэл би заримдаа бичдэн шүү дээ. Алдтай юм шиг орж зайл байл би шоу бичдэн шүү. Би бас хаяа хэрүүлээчдээс тэгээ аш дэмээ юм байна гэж бодоо. Нэг заримдаа уйдахаар орж хэрэлтнэ. За юу гэж иччихсэн та? Чи зайл майл гэж бичсэн.
Тэ ингэж чинь. Ман шууд хэрэлтэй л тэгэл. Стан хааны өргөө дээр ирээ заалгамаа. Надраа нэг гай ингээл бичээд уулгаач яасан эсэ нэтэргээл яасан чиний доомод яасан эсэ гэл. Би ерөөсөө тоодохгүй байсан байхгүй. Тэгэл дээрээс аяа бичээл сохтохороо уур нүрээ бичдэг байна. Яг л нэг хүн бичээд нэг өдөр аваад танаа чи яах ингээ бичээш аваагатлаа. ёо. Тэгээд чинь Гэхдээ ер нь тийм амар хүмүүстэй тэргүүр тэгэл надруу чи муухай юм битсэн байгаа бол мань чагаа зөрүүлээ бүр муугаал одоо хэллээ шүү дээ. Тэгэн гот тэгсэн чинь тэрэн дээр одоо бараг адилхан хүн байж Яа. Тэгээ өөр амар имзэг байхгүй тий. тийм стандарт харин өөрсдөн дээр тэрийг нөө Ер нь имзэг болохоор тий имзэг хүмүүс тэгж чинлээ. Түүнээс үнэхээр зүгээр өөртөө ихтэй хүн бол тэгэл тэгээд тэгсэн чинь нэг нэг одоос нэг бичээд байдаг хонороос хариу өгөө биччихгүй. Тэгээд тэгсэн чинь надраа залгаж болдог болоод biz залгаас алгаа байсан. Би нэг өглөө ингээ унтчихсан чи утас дуурал байна уу гэж байна. Тэнэг biz та. Ёо. Би ингээ хөгжөлтэй ч юм шиг байна. Надад сүлд ор нөгөөсдөө санаж манаа залгахгүй маа. Гайгүй амтаа. үнэхээр чашаа хэрэлтгийг хүссэн байл. Харахгүй багтаар авааг. Авахгүй л ах хэвээр. Тоочин тэр хүн дахиад Улам бүр ингээ хэл өгөөш. дараа чинь шатнд. Дараа чинь шатанд. Богоо байх гээд богоо байх гээд. За. Ер нь бол өндөрлөгт өвчл байна. Хэдүүлээ ингэсгийгээд яг өндөрлөө те. Одоо юу яа? Юу яашаас те зүгээр л. Манд нэг асуулт энэ. Гэтэ чи асуулт. Хэд цаг үргэлжлээ. Оо хамаг гэтээ нэг цаг 30 хамгийн макстай байна уу? Цаг 30 байх. Тэгээл явдаг За та. надад байгаа нь хамтарч дуу хийгээвэл Монголоос хитэ хиймээр байна гэж асуул яг бол Хариулна гэж. Бүгдээ л ядраа дандаа нэг юм опш хариулдаг шээ. Тэгээд бүгдээрээ хөргөн байсан. Бүгд тийм. Бүгдээрээ л гоё бид нар монголчууд Цөөхүүлээ гэж мэгшээ. тэрнтэй хийвэл бас гоё бах таа гэж бодож байгаа. Кивигийн ихсэн штаа одоо хийж үзмээр санагддаг. Сонгож байгаа хүмүүснээс амар гоё байгаа байхгүй зүгээр. Гэтэ кивигийнхэнтэй чи нэг тоглолтын дээр гарсан. тий Тэр фаны тоглолтын үзээр болоод тэгээ би нэг guest artist мад гоё даа гэж бодож байсан баг. Тэгээ тоглолт үзээ ажилласан чинь тайзан дээр нэг хүн гараад ирээ. Тэгээд тэгсэн чинь миний гарыг өргүүлээд вэсо тартаар байсан л да. миний гарыг харин зүүн гарыг баруун гар өргүүлээ. Тэгснээр нэг сандал дээр соолгаа гуруулаа бүжиглээ. Хоёр дахь хүн чинь баймааргүй байна гэдэг. Доодлаад. Тэр амар те. Тэр iconic тэр мэдрэмж байсан. Тэр надад амар байсан. Тэр орой сторидод ингээд хамгийн том стор шүү. Тэр стойс. Тэгээд надад тэр гуртайг дуу хийвэл амар гой санааг. Хов өдөн ч хийсэн гоё шүү дээ. Тост нь ч. Тийм. Гэтэ хамтлагаараа явах. Чи хамтлагаараа яж яг мегас шид болж байгаа байхгүй тэр гурлаа яж. Тэгэл тэр нь их гоё юм уу? Тэгэл хүмүүстэй хамтрах амар дуртай. Тэр чинь ингээд юм өөр мэдрэмж болж байгаа байхгүй. Тэгэл би бол хүмүүстэй хамтрахад бол үргэлж. Тий энэ аян дээр бас ингээд орж болох байсан биз дээ гэдэг ч юм уу. Хамгийн наазах юм. Одоо яг дуунуудаа зарим нь одоо ингээд одоо шууд дуугч бүтэн тэжигтэн ингээд зохиоч гэж аахгүй зарим нь ингээд нэг бадаг нэг дахиалттай зохиоцсон байж байгаа л тэгэл яах вэ нэ тэр гэж чи энэ дээр орох уу гэл те. Энэ дээр бол гоё юм байна даа гэл. Одоо хамтрал гарч байгаа хамтрал гэх юм бол сая цомогны сүүлийн доо байсан Чилэ бит хоёрын нэг дуу байгаа. Тэрнийг клип бодохгүй гарах. Тэгээд Арман бит хоёр Майкодын цомогн дээр нэг дуу байсан байгаа. Тэгээ Ваша бит хоёр нэг дуу байсан байгаа. Консортой бас нэг дуу хийж байгаа. Сите бас нэг дуу хийж байгаа. Тэгэл дуу Гоё хүмүүстэй хийж байгаа. Тийм ээ. Гоё хүмүүстэй хийж байгаа. Ойлголттой л бүх хүмүүстэй л гоё хийгээл бүгдэнтэй л гоё ах юмсан. Тэр чинь ингээд одоо драмер юм стресстэй нийгэмд амьдардаг юм байна л да. Тэгэл дутаад хөгжүүлнэ тэр. Тэгэл ийм амар стресстэй ийм үедээ хүн ингээд өөрийнх нь цаг зарцуулаад ийм уран бүтээл гаргаад тэгээ нийгэмдээ ингэж өгөөд тэр чинь ингээд нийгмийг бас соён хэмжээр эмчилж байгаа шийдэж жоох амар гоё дуунууд бол тэгэн гот тэд нар хинээс ч гоогүй зөвөр л өөртөөхөө дуртай юм хийгээд ингэж нийгэмдээ юм гоёор импакт үзүүлж хахад тэрийг бол би бол бүгд амар хүндэлдэг. Тэгэл өмнө нь л явж байгаа юм дургу
байсан л таа. Биф те. Биф цааш чинь Репрут доо надад таалагддаг ч юм уу те. байх хэрэгтэй юм шүү уусаа. Байх ёсгүй л дээ. Хипхоп гэдэг чинь уг нь одоо ингээд одоо хипхопчаас байна шүү дээ. Тэг яг 5 одоо слоган гэх юм уу одоо peace, love, respect, unity, having fun гэдэг одоо нэг нэгдэл те хүндлэл хайр За үнэтэй орчуулаад байна. Араас нь шууд нэгээр нь хурд. За эхний хийсний дураг ойлгохгүй журнал анх одоо нөгөө хоёр дахь нь энэ 3 тавлаг юм яхаа юм шиг. гадуурхалтын эсрэг те одоо арьс өнгөөр ялуулах гэсэн одоо гадуурхалтын эсрэг хүмүүс одоо өөрсдөө гэж экспресс хийж ингэж ийм юу наа соёл байхгүй юу уг нь бол тэгээд яг хуу сүүлдээ рэп жоохон эвдэж гангстер рэп гарч ирээд тэгээд тэрийгээ тэгээд нөө хоорондоо яг хуу анхандаа болгоод нууны зөр одоо юм байтлууд болдог байсан байхгүй одоо юм гаражинт ч юм уу те клабт ч юм уу рэпер хоорондоо байтлаа тэгээд саксчд хоорондоо алдчихаад дуусаад гар барайл гошаалаа гээл тэрэн шиг ингээд байтлагддаг байсан байхгүй тэгээд сүүлдээ тэр нэг алдаг болоод back big-ээс эхлээл тэгэл тэр жоохон сонирхол юм болцсон мөл гэж бодод байдээ. Тэгвэл тэрнгээр нь хүмүүсээс айгүй их нөгөө юм entertain хийж тэр ховж ивэн улам ингэж төвөөж тийм хов болохгүй гэл нэг юм охон гарч ирээл те. Уусаа хов ярьж иж хов болох. Сая яг тэгэл Kendrick Drake-ийн одоо тэр DSP юм тэр ингээл амар сонирхолтой л алсан л та гоё л байсан тэгэл хин нэг нь буудуулаагүй дажгүй дуусчих шиг л боллоо гэж байна. Тэгэхээр болоос амар одоо Монголд одоо сүүлд тэр нэг хоёр артист KK тийм ингэж байгаа шүү дээ. Тэрийг чи яг хувьдаа юу гэж харж байна? Тэгэл гоё хоорондоо дийсэлцмэл санагдсан юм байлгүй даа гэж бодсон шүү дээ. Тэгэл тэр хоёрыг хинээ нь ялах гоё дийсэлцээ. За мэдгүй. Ядаргад босоод ингэ. Бүх юм Чинийхэн датаа. Тэнгүүд одоо тэрэн дээр нэг юм мөр байгаа байхгүй ингээд магазин дүүрэн ингээд сум байна ингээд билээ ингээд энэ үгийг чи яг юу гэж бодож байна? Тэгэл магазин дөрөв үгэн сум байгаа юм шүү. Үгүй тэр бол яг юм буутай тэгвэл тэгэл буутай юм байлгүй. Боо гэсэн л үг л дээ. Тэгээ ингээд жигнэсээ нэрээ буутчууд яана тий бас. Тэгэхгүй ах уу. Үгүй яг тэгвэл бас Монголд бас өөр бах тий. Яг юм хоёр рэпер өөрч болохгүй дээ. гэж надад бол амар өөр яг ингээд нэг хүмүүс хаяа маргалдаж болно те муудалцж болно нэгэндээ дургүй байж болно хэсэг. Гэхдээ том зургийг хараарай л гэж байна. Чи өнөөдөр би чам дургүй байж болно. Би чамд маргаач дуртаалж магадгүй шүү дээ. Тэгэл скол би өнөөдөр дуртай ажил маргааш дургүй. Гэтэ сая жигнэс хэлчихлээ те. Тэ яг ингээд дургүй байлаа ч гэсэн те заавал. Гэтэ тэр нь надад би нэх амар ер нь ингээл дуу яг бүр ингэж яг зүгээр ингээд хүмүүс ингээл уусаа вайрал орж байгаа дуунд ингээл сонсоод явдаг. Тэнгүүд яг дис гэдгийгүүт бүр амар сонирхолтой санаад. Би одоо жишээ тэр одоо тэр KK-гийн залуугийн дууг би ерөөсөн дууныг сонсдгоо болохоор сонсдгоос тэнгүүд одоо нэг юм рилснүүд яваад байгаа хгүй ингэжээнгүүд. Тэнгүүд би ороод одоо тэр KK гэдэг артист залуугийн одоо 3 4 дуугийн сонсогоо дуугаа ингэ сонсож байгаа. Тэнгүүд бас тэр дислэлцээд байгаа нь бас өөрсдөө ингэж бас сонсоогүй хүмүүстээ бас хүргэх нэг юм юу юм. Тийм шүү дээ. Чи бас амар одоо дис чин амар их attention авчрах дууны хэлбэр байж байгаа хгүй. Тэгэл тийм болохоос маа өмнөх үе ах нар чин тэгэл яг дисээр хамгийн анх бүгд гарч ицгээсэн шүү дээ. Тэгэл би ч бас тэднийх нь бүр хамгийн фэнээс бол тэдний дуунуудын дис дуунуудын цээжэр үг нь мэдчихээнгээр за нэг явчих. Тэгэл аль аль талдаа юм ашигтайгаар тэрийг эргүүлээл те одоо за хоёр шиг те аль аль талдаа ашигтайгаар эргүүлээл тэгэл гоё том зураг хараад байгаасаа л гэж бодож. Тэнгүүт одоо тэр хоёрын ингээ комментэн дээр нь бас ингээ сонсогчд нь бас талцсан юм байлээ. Тэгээс одоо хамгийн том жишээ бол одоо Rocket Bay лаах хоёр да жохоо тэр хоёрын дэс болж байгаа. Тэгэл тэр чинь бол бүр юу амар гоё лээсэн. Амар тэр 7 хоног цөм шаа. Тийм тэр 7 хоног бол амар надад айгүй сонирхолтой өнгөрсөн. Амар гоё шүү. Амар гоё. Сагийн тэр нэг мөр байсан шүү дээ ингээд миний дууг машин сонсдог, чиний дууг гудамд шилжүүлж сонсдог гэдэг. Тэр бүр амар лайн байсан. Би тэрсэж чинь яа бас тэр дэс амар сэмжтэй. Үнэхээр тий одоо тгээ хэлчихэр чинь хүн бас амар эвгүй байхгүй ер нь бас үнэнч байх боломжтой шүү дээ. Амар хэцүү. Тэр амар хэцүү байсан. Тэр дээр бас нөгөө баярын ахын фэнүүд амар хүчтэй гэдэг бас харж байгаа те. Ард түм тэр чигтэй байж байгаа хэрэг. Тэгэл
Үнэхээр юм хийхгүй удсан ч гэсэн тэгэл стил байж ийн гэж. Legacy байна. Яа ах юм бас тэгэл гарсан доонууд дээр чинь тэгэл сайн хэлсэн. Тийм. Агчсан тэгэл ус тэгэл M&M ч дуусаа. Монголын M&M. Тэгээ иймэрхүү хүмүүс тэгээ үз сонсох юмтай байлгаж байгаа хүмүүс байна гэдэг чинь өөрөө бас гоё. Тэгээд тэр одоо ингээ онц думд амар туртай байхгүй. Онц думд бол амар гоё ID гоё санаа байхгүй. Онц думд Pigland. Тэгээд тэр нөгөө стриминг тоглоом зохиож байгаа. Pigland амар гоё. Pigland стаа. Централын Pigland бол үнэхээр бүр юм дараачийн төвшний. Би тэр нөгөө хөөхтэй кинонууд амар туртай байхгүй. Family Guy, Rick Martin тэр. Тийм хөөхтэй кинонууд амар гоё санагдав. Pigland бол амар гоё. Хин нэг рүтэг дийслүүл яах вэ? Тэгэл тоохох уу эсвэл хариугийн барих уу? Ашигтайгаар өөртөө эргүүлэх үү? Чи канте орох гэж олон буудал ингээд дамжиж ирж. Би бол гараал ордог. нэг За жишээ нь чамруу нэг дис ирлээ. тоох баг. Тэгвэл тэгэл тоох юм болоо тооглоо. Хин ингэж шалтгаалсан яанаа ингэсэн бол гэсэн байж. Гэхдээ яг тэгэл яг нөгөө нэг зөрүүлэл дэсийг зөрүүлэл нэг баялаар юм бичвэл та тэгээ Нөгөө 13 настай үеийн менталит үг юм. тэгээд тэгэл нэг одоо тийм одоо тэр чин одоо жоох юм муухай энерги өгнө штэ ер нь. Тэгээ хүнийг нөө тархийг юм муухай талаар нь ажиллуулна. Тийм тэгэнгუთ бас нэг тэхгүй ах юмсан гэж жоохон боддог бат. Чөтгөрөөттэйгээ толдчих штэ тий. Одоо манай найзууд тийм өгөх таахгүй залгаал юу гэж нөө чөтгөрөөттэйгээ толдаад. Тэр нь юу гэсэн вэ? Тэгэл одоо хүнд одоо ладын бодлоод орж ирж бодлоо тий хүнд дотор чөтгөр байж л байгаа штэ. Тэгэл гинт юм чөтгөрлөг болдог. Тэгэл тэрнтэйгээ амар толдаад би ингэж бодоод шүү зөвл миний бодол юм чөтгөрлөг амар гаргаад байна гэж тэрийг амар анзаарал. Тэгэл яа би аль болох бас тийм нэг юм violence-тэй тийм нэг оонаас аль нэг тэхгүй ах юмсан гэж бас энэ бол жоохон бодоод. Надаас харууд нэг сонь санагддаг юм ингээд амар хэцүү амьдралтай ингээд одоо харуудын хороол инээ тэрэгэл яаж байгаа та тэгэл буу муу гэж амар асуудалтай. Тэнгуут ингээл одоо репрут тэгэл гарч ирэл өдөөс нь ингээл чага бодон тэрийг бодно тэрийгээл тэгэл энийг амар буудцгааж муудцгаагаал тэгэл би бас тэрэнд хипхопоос амар энийгээ тэд алхаад хипхоп тэр нөлөөсөн юм шиг надад санагддаг байхгүй. Одоо сүүл одоо репрут ч нөө тийм юу яваад бас кампань яваад бас fuck the streets гэдэг тэр нь бол 21 Savage эхлүүлсэн аахгүй тэгэл эндээс бид тэр юм травматай болсон энэ тэр яасан тэгээд одоо харин эсрэгээрээ Энэ гоё имиж хийж явж байгаа л Диснес болоо буудуулах гоё юм болгох ёстой юм байна гоё юм болгох ёстой байна. Гэхдээ Америк бол wild тэд нар бүр crazy. Манайз ингээд Nike-ийн гадаа 12 цаг ингээд очрлоод пүүз авсан байгаа. Пүүз аваад уулаар эргээл баруун эргээл нэр гар буу гаргаж би пүүзийг чинь л авъя гэсэн. Тэгэл 12 цаг очсон пүүзээ. Нөгөө стан зүгээр ингээд зогсож байсан байгаа байхгүй. Тэгээд гарч ирээ. Миний пүүз яаж вэ? Пүүзийг чинь л авъя гэсэн. Тэгэл ч одоо яах одоо Үхэлтэй би пүүзээ өмсмөр энэ пүүз ямар ч яг юм би ч энийг авах гэж яасан юм мэдчихнэ гэж юм дээ. Тэнгуут тэгэл жоохон бас өөр байж болох байсан юм болоо да гэж сарагдал яа. Гэхдээ би одоо тэрийг шөмжлөхийг хийж байна. Шөмжлөж чөлөө надаа тэгээ санагддаг л гэж бодлоо гэж байна. За тэгвэл тэр нөгөө нэг юу Triple X дээр сая сүлд Babyna Blue гээд нэг хоёр эмэгтэй артист хоорондоо баталсан. Тэрийг үзсэн үү? Үзсэн. Тэрийг юу гэж бодсон? Тэр ямар санагдсан? Надад тэр Triple X-ийн батлуудаас надад гоё санагдсан. Тэр чинь бас яг ингээд нэг одоо рэпрут ч одоо жишээ нь юунд орохгүй шүү дээ одоо рэп юм байж юм уу те тий одоо ингээд арай одоо нэг олон дуу гаргацсан рэпер ч юм уу те тэнгууд одоо рэп дэвж энэ тэр ч орохгүй шүү. Тэнгууд яг тиймэр рэпруудыг яг хооронд баталт яг юу болох юм бэ гэдгийг бид нар харж байгаа байхгүй. Өмнө Монгол тийм байгаагүй шүү дээ. Яг дуугаараа шууд баталтсан. Одоо жишээ нь шууд тайзан дээр гараад инэрлж байгаа хоёрыг дахиад 16 бар баталт болоод тэр бол амар юм болно шүү. Тэгмээ тэрийг яг зүгээр яг спорт гэдгээр хүлээж аваад personal юм байхгүй. Тэгэхээр манайхан биш одоо зөв хүн төрлөختөн тэрийг уус яг personally хүлээж аваад тэгэл энэ надаа өстө дургуун байна энэ юм байна гэдэг юм. Тэр надаа хоёр охины одоо хоёр эмэгтэй хүн байгаад байгаа шүү дээ. Нэг нь Babyna угаасаа одоо эмэгтэй артистууд дундаа арай юм одоо скиллтэй ч юм уу. Тим юм санагц. Тэр хоёулаа амар скиллтэй санагд. Одоо нөгөө яг тэр юун дээр одоо ингээд баг дээр лайв
юмн дээр одоо ийм тэр чи стон ч дүүрсэн байгаа шүү дээ. Тэнгүүд надаа тэр плуг арай л бэлтгэлгүй те ингээд шууд ингээд за чи ингэчгээ гээд гаргацсан юм шиг надад санагдав. Би нь бол аль эрт баг хизээний мэдчихсэн юм шиг эсвэл амар их бэлтцсэн байсан юм шиг. Төөрх юм нөгөөх нь ингээд юм хавьжснаа ингээд вэ гэж мэлдэ амар юм боловсон байх гацээ ингээд тэгсэн чинь нөгөөх нь зүгээр шууд яа зэн нэг юм чихэн шууд гарч ирсэн ээ. Амар би нэг тэмүгс захиалах үед. Тэр хоёр айлаг. Бол тэр хоёрын доонууд монод нь олдчихдаг шүү дээ. Амар сайн ш тэр нь бол тийм сайн байна муу гэж шүү дээ. Сайн артистууд ингээд байгаад тэгээд амар сайн дуу гаргацгаа би бүр амар баярлалаа гэдэггүй nice Монголд хэм гоё өстө гарч ирж байгаа юм уу гэл. Тэгэл Монголд нэг юм артистууд бол магтаалыг өгвөл орсон хайрладаг шуудалж өстө мондөг биш үү бүр ачаагаар гэл. Бамаа жаахан студ дээр плугийн нэг дуу сонсчихсан. Жаахтай хамт хийсэн дуус. Тэрийг сонсох шок шат. Пупс тань хий. Тэгэд ийм охин баа. Даарч жогоогт цөм шаас пупс таа. Ваа. Чипстэй хамт дуу хийгүү. Юу л хийх. Одоо л амар лагсан. Би нэг амар ийм продюсер юм шиг шээс. Чипстэй хамт дуу хийгүү. Хийлгээд өгье за. Тэр хоёр ер нь бол одоо юм эмэгтэй рэп энэ одоо явцын дунд цаг хугацаанд нэрхэнд хамгийн том хоёр эмэгтэй рэпер болох байх гэж бодож байна. Одоо өмнө Jenny ихч байсан байгаа шүү дээ бүр өмнө эмэгтэй рэперүүдээс. Тэ өөрөөр MC хийн эмэгтэй зөндөө эмэгтэй рэпер байсан мөлий. Тэгэнгუთ тэрнээс одоо дараагийн generation нэмэн мессэм хоёр ч гэдэг ч юм уу те тэр хоёр бол амар шүү дээ. Тэгээд нөгөө нэг охин байгаад исэн шүү дээ. Халуу маруулж ингэж болоод чи. Нэнэ амар шүү дээ. Нэнэ амар шүү. Нэнэ бас амар. Нэнэ бас үг. Нэнэ тэр хамгийн анх тэр нэг гаргаж ирж ирсэн ямар бит биш ах биш бит ноолно гэд нэг гарч ирсэн. Тэр амар. Тэр амар те. Тэр амар. Нэг хувц өгсөн гарч ирээ. Нэнэ амар. 18 насны тэр ах биш бит ноолно. Үгний холболтууд надад амар тийм смарт санагдаад байд. Амар мэдрэмжтэй л. Энэ манайх мундаг дөө. Бүгдээрээ хайлтгаа байснаа. Энэ хэнийг амар марташ. одоо би л муу байгаа мó. Би гэж модаа ер нь Тэр өөрийгөө одоо за яг хост хийж чинь тэгээ дуулж байгаа артист гэх үү эсвэл одоо энтертейнер гэх үү артист үү артист гэх бүх юмдаа орчиж байгаа. ер нь бол яг тодорхой яг нэг нэштэр ирэх юм бол songwriter л юм. Одоо би бол яг дуучин бол биш байхгүй. Би бол дуулж чааг өндө чаддаг стол биш би. Гоё хоолойтой лаг дуул. Яг тэрийг сайжруулт юм байл. Тэрийг сая сүйд мэдэж авлаа. Нэг юм хамттай болоод те вокал багштай болж байгаа. Багштай одоо ингээд сайжруулаарэ гэдэг. Тэгээд яа би ч нэг тийм амарлаг дуучин муучин биш. Яг хоо rapper гэж хэлж болно. Яг анх дуу хийж эхлэхдээ дандаа rap дуунууд хийж эхэлдэг байсан. Rapper гэж эхэлчихсэн. Тэгээд явцын доонд өөр дуунууд хийж мэддэг боллаа. Тэгэл яг юу нэ songwriter л юм л. Яг хэлэх нь бол тий. Songwriter, artist, тэгээд marketing manager, marketer. Тэгээд cool залуусын одоо Монголын cool залуусын албаны ерөнхийлөгч гэдэг. ерхий нарийн бичгийн дараа. За ингэ дуусах удаа. Тэгэд ямар ч өнөөдрийн дугаарт маань артист songwriter орлоо тий. Тэгээ маркетинг менежер маркетинг менежер юм уу? Монголын хамгийн cool залуусын нэг Тунаач шавны хөтлөгч төрөө орлоо. Тэгээд урилга хүлээж авсан маш их баярлалаа. Маш их бол тэрээр төрөөгөөрөө оролцсон шүү манайхаа. Айл болох өөрийнх нь хүүхэд нас за өөрөөр нь баярлах гэж л өөрийг нь л яриулах гэж хичээдэг. Тэгээд гоё бүх юм ярьж баярлаа. Яриад л яриулахаар юм байна. Тэр айгу гоё юм байна. Амар гоё сэтгэл. Дараа нь дахиад нэг дугаар бичиж. Дараа нь бүр олоолаа суудаг дээр ч юм уу те. Яриад яриулахаар юм байна дөө. Үнэхээр гоё юм байна. Баярлалаа. Баярлалаа бро. За ингээд бүхэн маань ингээд подкаст тавтай. Дөрөвөр ихлээр дуусгах. Дараа чинь дугаар өчтөр баяр та.